За хамт. Гэр оноо цэвэрлэхгүй юу хийж байгаа юм бэ чи? Оо, би үхлээ манайхаа. Ирээ. Оо, үхлээ штэ. Оо, за цэцбэр ийм болчих гэж аа. Хөөе, чи яаж байгаа юм? Чи гэр оноо цэвэрлэлт ямар амар юм бэ гэр орч хөөе. Дүүрэ цэвэрлэж штэ. Юу гэсүү юу өөрөө цэвэрлэх чинь. Хоол онд идэл та өлсөж үхлээ штэ чи ч одоо. Би хоол идчихээ чи өөрөө идэх. Юу ийцэн чи? Хоёрын гараараа өөртөө ингэ хаал хийчихэж байгаа. За чи тэгээд баян би гэр зүлж идэх гэж юусэн. Өчөөд тэр энэ яриг гэл зүлж ирсэн. Өчөө яриач тийч та. Хоол мал ганц удаа хийчих яах вэ чи? Тэгээд одоо манайха орой орой. Хөөс би өгнө одоо орой найцтайгаа тоглох гээд наа бай. Тэр нэг цагаар гэр орно цэвэрлэн хоол уу хийчихвэл цаг өгд юм уу гэж бодохгүй. Хоолж чи гарах уу тэгэд? Хм? Хоолж чи гарах уу? Йой. За. За, юу хийх манайха? Юу вэ? За, сан сайх юу хийх юм? Тоглоал байна уу? Оо. Сайн уу яна? Сайн уу? Оо, шиш. Тав их энэ чинь сохом. Яа чи? Ямар уу тааш. Ман түгжрэлт. Оо, манайха ингэсэ. Би өнөөдөр үзэхгүй тоглоно та хэлтэ. Юу вэ? Концепт юм уу? Тоглоно шүү дээ. Юу вэ? Тоглож яах вэ? Амжин. Яа. За зүгээр харж та нар тийм. За манай онхснаа харж байгаа. Ээ, наач чадхуу. Чадруу яа гэв юу яриад байгаа юм? Сурцэн гэдэг чинь. Асуудалгүй заяа. Зүгээр хожно гэж бодчих. Би мэдээ. Тачаач чинь скил дээр гэсэн. Нэгэч. Надруу дээрээ дээ. За, хөндөгөө. Яна шүү. Арай таач дээ. Яна шүү. За, томдлоо. Баатрах юм. Тэр юм. Ой, ой. Аа, скил хийлдэе. Ой. За, одоо хаана. Ямар хэвээр. Тэр энэ нэгэ. Ой, нава гацта. За, үндэрэ боёо. Пенэр бороо бороо. Чи скил нэг гэлтэй. Нава та тарах. Би эсвэл ямар суур бодох туу сэтэр. Тоглоомд ямар хатлах вэ? Ваа. За, одоо яг. Хана хаймэр гэдэг нэр юм байна. Яно кот мог гэсэн. Инги. Бонд. Наа скилэлтэй хөө. Бид юм аа. Зураа. Зураа хөө. Хөө. Үчид зураа яаж дээ. Атач хөө. Идэнэ гой. Гой. Чум яа? Аа? Хүүс тоглоом дээр ингэв юм уу? Аа? Наа, яа нүх чүсэн юм шүү. Аа? Хүүс дээр хүүстэй. Аа. Так. Хүүч хаан ингэрэв биш. Та одоо тэр толчд одоо. Одоо хүүхгүй. Чи багаар уцлаа шүү. Цаа. За тэгээд бүхөө дараа дахиад нэг тоглоно штэ. Тэгээд аа. Хой. Явах юм даа тэгээд. Тэгээд. Бай. Бай.
Ба. За манайх яг тэ тэр дараа нь найзын гоё сурчгаад гоё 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 найз сто гоё. Уучлаарай. Чи төрөл юм чи заа. А? Төрөл юм чи заа. Чи цөө явах юм уу? Үгүй. Чи жоохон тоглож чадчих таарас. Түү яриад та мөнгө авахгүй шүү. Мөнгө авахгүй. За мань өгч юу дахиад хэлж заа. Үх та бай манайха. Бай. Ой, би ирчлээ, хаалхаа ой. Ой, би чи. Хаалхаа ой. Хаалхаа та ой. Чүм на дотор байгаа чиг мэдж штэ чим. Хаалхаа та шүү. Анда, хаалхаа амгалахчлаа. Мэн цаа бай гэж мэдж штэ. Гүйч штэ мэн ороо зүй гайхах гонт чи төхөр. Бизи. Байно, хүн байно, хүн байно, хүн байно. Ямаа мөнгө. Та уучлаарай за. Чаасаж би орцонд очсон. Гүлээ уучлаач тийм. Хачамд онгол. Би чам орцонд очсон. Цаашдаа мэдээг өгчтэй. Өгч. Оо. Өвч тийм урлаа энэ. Та уучлаарай. Хөө яах чам? Тэлч. Хөө яа. Хайч гэсэн мэ чи хөөй. Хөөй. За дөнгөж сая бүхөө гараа авчихай. Энэ хар өглөөг рүү одоо хайч гэсэн бол. Би өгөн уучлалт гуйсан шүү дээ. Мунай зэрэг арай л дэндүү гондооч хөө. За бүхөө ер нь хайч үл гэж дээ. Явдахгүй ороод ирэх үл гэдэг. Орж ирсэн нь нэг тоглоно. Visita Haridam, spela lite Dota, pusha på smeken, motståndet vi leker.